Lotus Cosmetic компани 1992 оноос эхлэн Японы октоор солонгосын Beauty Cosmetics, Францын Micaleve зэрэг дэлхийд танигдсан брендийн гоо сайхны бүтээгдэхүүнийг Монголд анхдагч оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэж ирсэн байдаг. 20 гаруй жил хуримтлуулсан мэдлэг туршлага дээрээ суурилан Монгол орны байгалийн ургамлын хандыг Япон, Солонгос, Францын лабораторитой хамтран өндөр түвшний нано технологиор боловсруулан Lotus брендийн гоо сайхны бүтээгдэхүүнээ бүрэн автомат техник, үйлдвэрийн аюулгүй цэвэр орчинд стандартын шаардлага хангасан Монголдо үйлдвэрлэж, бүсгүй таны сонголтонд хүргэж хэдийнэ танил болоод байгаа. Lotus Cosmetic мөн Royal Siberry брендийн бүтээгдэхүүнээ гаргаж танилцууллаад байсан бол шинээр хүчил төрөгчтэй мистик худалдаанд гаргажээ. Lotus брендийн бүтээгдэхүүн бүсгүй танд мэдрүүлэх гэж 20% хямдралтай худалдаагаа үргэлжлүүлж байна. Lotus Cosmetic компани Royal Siberry брендийн шин төрөлтөө боллоо. За энэ хүү мист нь арсыг дээд зэргээр чигшүүлж, арсыг хамгаалахаас гадна будгийг тогтоож барих үйлчлэгтэй мист байгаа. За уг мист маань болохоор омега 7 болон коллаген, гиалуроны хүчлийг найлган дагуулснараа давуу талтай мист болсон байгаа. Lotus Cosmetic компани цагаан сарыг тохиолдуулан тань мэдрүүлэх 20% хямдралтай болон бэлгтэй худалдааг зарласан байгаа. Уг хямдралтай бэлгтэй худалдаа маань 2 сарын 5-ыг хүртэл үргэлжлэнэ. Үзэгч та 110 сая төгрөг хүртэлх худалдаа авалт хийвэл 20% хямдралтай үнээр бүтээгдэхүүнээр авах боломжтой. 110-аас 150 сая төгрөг хүртэлх худалдаа авалтанд крем пудр, нүүрний мистэс сонголтоор бэлгэн, харин 150 саяас дээш төгрөгийн худалдаа авалтанд Royal Siberry брендийн тос нүүр цэвэрлэгчийг үнгүй бэлгэнд авах боломжийг буулдаарай. Бэлгтэй хямдралтай худалдаа бүх салбарт дэлгүүрээр 2 сарын 5-ыг хүртэл явагдана.